хэрэгэл байна. Тэгээд өнөөдрийн лайв видеог гада паркд хийж байна. Энд чи хүүхдүүдийг тоглуулад сая усны чи бид хөл бөмбөг тавалсан. Тэгээд өнөөдрийн лайв видеоны сэдв нь болохоор have fun. Хөгжилтэй бай. Хөгжилт зугаац тийм ээ. А өмнө би нэг видеон дээр ярьжсэн да. А одоо чинь би дуршлагнаас одоо судлахад чинь тоглоом тоглохлоор нөө нэг тоглоомоо гимшиж тоглохлоор тоглосон болдгоогээд одоо эсвэл зүгээр олон анги кино ч юм уу цуврал кино ч юм уу Netflix дээр ч юм уу үзэхлээр тэрийг нөө гимшиж үзэхлээр ямар ч үдсэн болдгоо. Тэгээд үзэж дуусчаад оройн ч юм уу маргааш ч юм уу ядарсан хэвээр байдаг. Одоо чинь ингээд нэг хийхж байгаа чухал ажилласаа хүн залхуураад ингээд procrastinate хийгээд тоглоом тоглох ч юм уу эсвэл нэг кино үзэх ч юм уу. Тэгэхээр нөгөө нэг тэрийг ингээд гимшиж үзэхлээр одоо жишээ нь одоо ингээд 2 цаг болж илаа гэж бодоход нөгөө хийх ёстой юм аа хийхээсээ залхуураад кино үзлээ. Тэгүн гот 30 минут дээр 30 минутаа алдчихлаа. Одоо дахиад одоо ингэж яагаад бодлоо даа гэхэл дахиад нэг дахиад цаг дахиад 30 минут алдсан. Тэгэл жоох байсараа нэг мэдхэд өдөр шиг өдөр наалах болсон байдаг. Тэгэж үзхийн оронд анхнаасаа хүлэн зөвшөөрөөд хэрвээ би одоо жишээ нь өнөөдөр баг өдөржиг кино үзэх юм бол өдрийг би зөвхөн кино үзэх зориулна гэдэг тустай өдрийн үг зориулаад өөртөө өгчих. Анхнаасаа эхнээсээ тэгээ шийдчих юм бол тэр өдрөө амарсан шиг амраад хөгжилтсэн шиг хөгжилтөөд кино үзсэн ч тоглоом тоглосон ч тэрэндээ 100% өөрийгөө зориулаад тэгэхээр амар тийм одоо энергич ч юм уу одоо ядрах ч нэрэ багсаад амарч аваад тэр нэг тийм сэргэждэг refresh болоод тэгээд энэ жоохон сэжигтэй байх шиг байна да. Би яриа сонсож байна. Сонсохдохгүй бол хэлээрэй. Тэгээд дараа нь орж ууч юм уу газар лайв хийж болно. Тэгээд ер нь тэр тухай ярих гэсэн. Тэгээд миний нүг байнга яриад байдаг тэр нэг юу байдаг да. Аа make good art гэдэг нэг commencement speech байдаг гэдэг. Neil Gaiman хийжсэн. Тэрэн дээр Neil Gaiman өгсөн Stephen King-ийн өгсөн хамгийн том одоо амьдралтаа авсан хамгийн том зөвлөгөө нь enjoy it гэдэг. Одоо хийж байгаа зүйлдээ таашааж тэрийг тэрнээсээ кайф аваад тэрх нь хамгийн чухал байсан гэдэг. Данч мань хүн өөрөө болохоор 17-8 жил enjoy хийж амжаагүй. Дараагийнхаа юм санаа зовоод өнөөдөр маргааш юу хийх санаа зовоод тэгээд одоо юу хийх вэ? Дараа нь юу хийх вэ? Одоо ийм юм болох ч байгаа, тэрний явах ч байгаа, тэрний төлбөр, энэний юу, тэр хүний асуудал гэж баян ингээл дараагийн юмдаа санаа зовж идэг. Тэрний оронд заримдаа одоо жишээ нь хүн үнэхээр яг амрах цаг болох ч юм уу тийм хүн бол яг өөртөө тэр цагийг зориулаад өгчөөд дараа нь нэг 2-3 цаг кино үзчих гэж юм 2-3 цаг тоглоом тоглочоод дараа нь хийх юм аа хийх юм бол арай илүү их хүчтэй тэр нөгөө юм аа хийх ба. Цаанаас л их тийм одоо миний бол анзаарч ирсэнээс харахад бол guilt буюу гимших ямар нэг юм гимших юм бол хамгийн их одоо тэрхний чинь хамаг цэнийг нь дуустдаг. Тэгээд тэр гимших гэдэг юм аль болох багасгах хэрэгтэй. Тэгээсээ насныхаа эцэст бас гимшихгүй гэдэг нь бас энэ бүхний хийж байгаа шүү дээ. Тийм болохоор гол зорилго нь гимшихгүй байх гэдэг тийм ээ. Тийм болохоор өнөөдөртөө бас заавал гимших шаардлагагүй. Яг тэгээд өнгөрсөн зүйл болоод өнгөрсөн юм чинь одоо амарчаад тэгээд дараа нь өдөрт ер нь яг нэг миний анзаарснаар бол нэг хүн нэг хамгийн багадаа нэг 1-2 цаг тэгээд нэг үсрээд нэг 4 цаг юм уу 5 цаг үр бүтээлтэй өнгөрөөчих юм бол ер нь тэгээд тэр өдөр нь болчихж байгаа. Яг миний бол анзаарснаар хүн өдөрт бараг нэг 4-5 цагаас илүү яг хүн 100% төвлөрөлттэй бараг өнгөрөөж бараг л чадахгүй. Яг бүр олон жилийн туршлага суугаад зуршлан суугаад бүр амар сайн одоо бараг мэрэгжлийн хүн болцсон бол яг болох ба тэг чинь ангаахын оюутнууд төгсчөөд эмчнэр энэ эсвэл хуулийн оюутнууд тэр тал дээр айгүй сайн байдаг туршлагачсан байдаг. Гэхдээ ер нь ихэнх хүмүүс бол нэг өдөрт 4-өөс илүү цаг бүр 100% төвлөрөлтөй альва юмд өгч чадахгүй. Тэгээ тийм болохоор үлдсэн цагт нь тэртээ тэргүй 100% төвлөрөлтөй өгөхгүй байгаа юм чинь өөр зүйлд сайхан хөгжилдөх зүйлд 100% ха төвлөрөлтийг өгөх юм болол илүү одоо зэрэг өдөр амар гоё өдөр байна гадаа Лондон нартай ногоон
нэмэх 25 болон 26 гэж бас. Тэгээ бас гадаа хөлөө энэ хөрсөн дээр зүлгэн дээр хөлөө мэдрэх нь бас их чухал юм шиг байна. Тэр Тим Феррисийн өөртөө нэг 20 насныхаа 20 настай да үйдээ эргэж очиад зүлгөө өгвөл ямар зүлгөө өгөх вэ гэсэн чинь хийж байгаа зүйл бүгд ингэ хийж байгаагаар хийдэгтэй арай илүү хөлн доороо хөрс одоо өвс мэдэр гэдэг. Тэр шиг бас би бас яг ингэдэг гадаа их гарахгүй байх шиг юм уу гэр дотроо байгаад хичээлээ хийгээд ч юм уу ингээл ямар нэг юм сураад ч юм уу эсвэл тэгэл видео медиа хийгээл тоглоом моглоом тоглох ч юм уу тийм их юмуд хийгээд тахлаар цаанаал нэг тийм нэг юм дутагдаад байдаг. Тэгээ тэрийг яг гадаа гарч ирээд ингээд зүлэг ногоотой мод зодон дунд орохлаар яг юу дутагдаад санаа мэддэг юм. Тийм байгаль ч юм уу нэг агаар ч юм уу нэг тийм дутагдаад байдаг. Хай сайн уу? Сайн байна уу? Өнөөдрийн видеон дээр юм хөө жоохон relax chill хөгжилтэх талаар ярьж байна. Тэгээд ер нь гол хэлэх гээд байгаа юм гэвэл өдөрт нэг 1-ээс 4-5 цагийн хооронд хэдэн ч цаг гэж болно, 2-3 цаг гэж болно, тэгээд 4-5 цаг гэж болно. Тэгэхээр ганцхан цаг гэж болно. Чухал юмдаа зарцуулаад чадчих юм бол тэгээд тэр өдөртөө ялцсан гэсэн үг. Тэгээд тийм болохоор үлдсэн цагт нь дураараа хөгжилт, дураараа сайхан өөрөө дуртай юмаа хий. Кино үзүүл үз, тоглоом тоглол тоглол, найзуудтайгаа уулзвал уулз. Тэгээд ер нь тэгээд одоо миний хувьд бол өнөөдрийн миний үр бүтээлтэй зүйл бол энэ видео. Энэ видеог бас би өнөөдрийн хувьд бол баг бас юу яриахаа баг сайн мэдэхгүй бэлдээгүй ингээд байж тал. Ер нь нөө нэг хүүхдүүдтэй хамт гадаагаар ингээд тэгсэн чинь ер нь яга заваа дандаа сериозны тийм амар юм ярьж ах хэвээр тий. Миний амьдралын нэг хэсэг юм ч одоо чинь би бол айгүй хөвжөлдөх дуртай хүн. Ер нь бол тоглоом тоглох дуртай. Хүмүүстэй ярилцаад хүзэр тоглоод ч юм уу инээлтэй суух дуртай. Тийм болохоор тэр нь одоо хүний яг бусад тэр үр бүтээлтэй зүйлүүдийг нь хийдэг цэнэг нь болж өгдөг болохоор бас. За нилээн турччээ гэв. Харин уул нэг хэсэг тураад би чи анх 2016 сарт Монголд очихдоо 78 болсон байсан. Тэгээд юм чи намайг 76 ол гээд яг тэр 2016 100 кг байхад хэлжсэн байхгүй. Хит таргалттай байна, илэгч нөөгчлөлттэй. Ямар юм ч үгүй бахан проблемууд хэлээд. Тэгээд 20 настай хүний тийм хөө проблем яриад тахлаа. За турхаас өөр аахгүй маань гээд. Тэгээд тэрнээс хойш одоо 3 жил тасралтгүй баг хугаар явж байна. Би нэг трийг бас айгүй хэмждэг. Өөрөө жингэ бүр ингээд хэмжээд оруулаад байдаг. Тэгээд надад бүр ингээд 3 жилийн граф байдаг. Одоо утсан дээр байдаг. Ингээд бүр ингээд доошо дээшө буугаад хилбэлцээд ингээд ерөнхий буулт нэгэд ерөнхийдөө буудаг. Тэгээд баярлаа. Тэгээд тэр нь бол миний хувьд одоо чинь турхад бол амар чухал байсан шүү дээ. Тэр хэмждэг нь, тогтмол хэмждэг нь. Тэгэхээр нөгөө нэг хэдий нөгөө нэг жин нэмээд эхлэхлээр но графын дэше явж байгаа. Тэгээд дэше явж байхад нь амар муухан санагддаг ч гэсэн урт хугацааны тоглоомыг тоглож байгаа гэдэгт өөрөө сануулад би нэг сарын дотор огцон турхаагүй ерөнхий амьдралынхаа хэв маягийг өөрчилж одоо эрүүл чирэг болох гэж байгаа болохоор гэл нэмсэн ч гэсэн тэр нэмснээга тэмдэглэл яваад байна. Тэгээд тэр графа дараа бас Facebook дээр тавина. Миний 100 кг-аас яаж дэше доош олж турсныг бас сонирхол сонирхоороо. Тэгээд тэг яг одоогийн байдлаар бол 100-аас жин нэмчихэд байна. Бараг 6 жил нэмсэн. Тэгээд одоо дахиад эрчимтэй жүжиг зүйн тэрэгээд уул нь айгуу дугуй унаад исэн байхгүй сүүлээд. Сургууль руугаа дугуйтай яваад иш тишээ ер нь дугуйтай яваадсэн чинь бас жингээ байх бас нэлээд хэрэг болж исэн чинь сая хэд хоногийн өмнө дугуй алдсан. Лондонд бас тэгээд дугуй усчт юм байна. Гинжлээд орчихсон байсан чинь стейшн дээр богоны буудлын гадаг гинжлээд төрчихсэн байсан чинь оройн нэг орчуулга ажиллагчид тарчаад ирсэн чинь баггүй. Гэхдээ яг хэн хямдхан дугайсан л да. 2 жилийн өмнө 120 паундаар аваад одоо орой зарвал 40 паундаар зарах дугайсан. Тэгээд одоо тэр дугайг гэхдээ нөгөө нэг яг
замын хөдөлгөөнд хэрэглэж сурыг гэж авсан болохоор ямар ч байсан замын хөдөлгөөнд бол чөлөөтэй хэрэглэж сурцсан. Тэгэхээр тэр дугуй бол ямар ч зорилгоо биелүүлсэн дугуйтай юм болохоор нэг харамсахгүй байгаа. За тэгээд өөр бүгд өнөөдөр юу яах вэ? Мундаг залуу шүү. Би мундаг гэдэг үгнүүдийг айгүйх сонсдог мөртлөө надад айгүй сонсоход айгүй муухай байд. Мундаг гэж үг нэг сонсоморгүй байд. Өөрийгөө хэмжигдэхүүнээр харахад нэг мундаг санагддаг байхгүй. Гэхдээ ямар ч байсан магтчихад баярлаа. Тэгээд тэгэхээр энэ лайвас ах хэрвээ ямар нэг юм ахмаар одоо нэг л мэдээлэлэг ч юм уу нэг л хэрэгтэй үгийг авмаар байвал хөгжилтөхөрөө хөгжилтсэн чиг хөгжилтөөрөө одоо time off ахаараа цаг одоо жишээ нь амрах болохоор ч юм уу тийм амарсан шиг амраарай. Битгий хоёрын хооронд хийгээрэй. Ажлыг хийвч бүтэн хийгээд 100% өөрийгөө өгөөрэй. Амарсан ч хоёрын хооронд амарч болохгүй шүү. Бүр яг сайн амраарай одоо. 100% өөртөө тэр цагийг зарцуулаарай. Өөрийнхөө 100% анхаарлыг тэр хийж байгаа кинонд, үзэж байгаа кинонд ч юм уу хийж байгаа юмд ч юм уу зориулаарай. Тэдрийг би яг энэ сэдвэр нөгөө нэг өмнө анхаарлын хилбэлцэл гэдэг нэг 2 жилийн өмнө хийжсэн видеон дээр ярьжсэн. Тэгээ би өөрөө бас энээс айгуух тууш одоо юу яадаг хадуураад далигаад өөр тийш бас ордог. Одоо жишээ нь миний оюухан одоо энэ зүйлийг айгуух мартдаг. Тэгэл зарим өдрийг ингээд өнгөрөх нь нэг миний хувьд бол өдрийг үр бүтээлтэй өнгөрөх болохоор ингээд нэг тийм хаос өргөд идэг надаа. Нэг өдөртөө нэг хитэн цаг одоо ном уншаад нэг хитэн цаг фил үзээд ч юм уу нэг тийм хөө үр бүтээлтэй ингээд өнгөрөх болохоор бүр нэг тийм хаос өргөд бүр нэг тийм амар нэг тийм хэцүү санагдаад идэг. Бараг үлсэж байгаа ч юм шиг. Тэгээ тийм болохоор баг нөгөө өөрийгөө ингэж өөрийгөө шүүн өөрийгөө хит их хүлээлт тавина. Тэгээд өөртөө бас нэг тийм шаардлага тавина. Тэгээд тэр шаардлага одоо баг хангах чадахгүй болохоор хэлэн салхитай явах шиг. Тэгээд тэр шаардлага хангах чадахгүй болохоор нөгөө нэг стресс нь тэгээд стресстэй дамгуут нөгөө гимшин нөгөө нэг тарихны чинь цэник дуусна. Тэгээ цархныхын цэник дуусан гут нь ямар ч үр бүтээлтэй юм хийхгүй тоглоом тоглоод суух ч гэдэм үү. Олон ангид кино үзээ суух ч гэдэм тиймэрхүү үе гарна. Тэнгуут нь гимшээ. Тэгээ тэрэндээ нөгөө нэг ингэ хараад нэг цагийг өрчлөө. Дахиад нэг цагийг өрчлөө гэсэн адил өдөр нь дуусчихна. Тэгээ тэнгуут нэг амар ядарсан амт оройн хийсэн ч юмгүй тэр өдөртөө баг тэр өдрөө баг үрээд орондоо. Тэгээ тийм өдрүүд давтагдаад ихлээр юурын ингээд нөгөө прогресс чинь доошоо буураад эхэлнэ. Тэрний оронд өдөр болгоныг ялж авах хэрэгтэй. Одоо миний нэг Дейл Карниги нэг уншижсэн ном дээр бүр нэг амар нэг хэрэгтэй нэг гоё одоо хэсэг байсан. Тэрэнд нь болохоор өдрийн Fight Club үзээрэй. Тэгээ Fight Club-ыг би миний хамгийн дуртай киноны нэг гиснес сая бас Soft Toy-ийн нэг видео хийсэн байгаа. Хоёла нэг юм Harry Potter дээр гардаг нэг юм үрлэнүүд байдаг даа нэг everything every flavor beans гэд тэр үрлэл нь болохоор бөөлжсний жимсний гэл носны энэ төр гэл чихний хулхны шорооны газрын чигний хорхооны тэгэл юу cherry нэрс гүзэлцгэн явлаг гэл тиймэрхүү гой муухай бүх төрлийн тийм амттай чихрнүүд байдаг. Тэгээ тэр жихрнүүдийг хоёлаа тавьж агаад бие биенийхээ талаас өөрөөсөө асуулт асуугаад одоо чинь бие биенийгаа мэддэг юм уугүй гэдээ миний хамгийн дуртай одоо кино юу вэ гэдэг юм уу. Тэрэн дээр минийхийг Fight Club гэж таасан. Тэгэхээр тийм Fight Club бол үнэхээр мундаг кино. Тэгээд яг тийм стресстэй үе гарна шүү дээ одоо. Гимшээд нөгөө нэг өдрөө үрчин, дими үрчин тийм ээ. Тэнгууд маргааш нь ч гэдэм үү эсвэл нэг 7 хоног баг бүтэн 7 хоног бас тэгээд өнгөрчин аа баг баг үрээд өнгөрчин тэгэнгүүт нөгөөдөг чинь
шинээр эхлэх шаардлагатай болно. Нөгөө нэг зуршлууд байт мэн. Би бол одоо чинь амьдралтай зуршлууд хэдэн зуун удаа шинээр эхэлсэн баг. Хамгийн гол нь тэр нөгөө нэг бууж өгөхгүй л байх хэрэгтэй тэр зуршлаа үсэхтэй. Гол дунд нь бол хэдэн зуун удаа алдна. Хэдэн зуун удаа алгасан, хэдэн зуун удаа бууж өгөх шантрах тэр зүйл гарна. Тэр тэх болгонд нь шинээр эхлэх хэрэгтэй. Ягаад гэвэл тэр шинээр эхэлж байгаа нь бүр шинээр эхэлж гэсэн үг биш. Шинээр эхлээл нэг 7 хоног зуршлаа үргэлжлүүлэхэд нэг хэдэн 7 хоногийн дотор л эргээд хуучин байсан байранд ороод дахиад шинээр цаашаа үргэлжлэх болно гэсэн. Тэгээ тийм болохоор яаж эхлүүлэх вэ гэхээр эхнээсээ нөгөө нэг тэр нилээн тэр залхуурцсан тэр 7 хоногоос гарч ирэхдээ бол би айгүй зөөлөн гарч ирдэг. Огцом шууд өнөөдөр би ингээл нэг өдрийн дотор бүгднийг нь хийнэ гэж гарч ирч чадахгүй. Тэгээд тэх гээд зөндөө оролдож чадаагүй болохоор нөгөө нэг дуршлагнаасаа харахад бол одоо нэг 5 минутыг ч юм уу зарцуулчихъя гэдэг. Эсвэл нэг жижигхэн нэгхэн юм хийчихъя гэдэг. Одоо эсвэл видеого заримдаа ингээд бэлдэхдээ ихэнхдээ би нэг цаасан дээр бичдэг байхгүй юу? Ерөнхий скриптийн. Скриптийн бичгийн орн зүгээр гарчигийн тавьчих гэдэг юм уу, тийм үү? Эсвэл нэг гихмэд нэг жижигхэн юм хийчихъя гэдэг. Тэгээд тэр жижигхэн юм хийсэн бол би тэр өдрийг ялцсан гэж тооцсон гэдэг. Тэгээд тэр Дейл Карнегигийн How to Win Friends. How to win friends. How to stop worrying and start living it. Яаж санаа зовхо болоод амьдч эхлэх вэ гэдэг тийм ном байдаг. Тэр номыг нэг хэдэн жилийн өмнө уншихад над бүр яг ингээд бүр тэр номноос баг гэрэл цацарсан нэг хэсэг байсан. Тэр хэсэг нь болохоор live in day-tide compartments гэдэг. Нэг хоногийн одоо өрөөнд дотор л нэг тасалгаан дотор л амьдр. Угаасаа хүн болгонд тэгж амьдрдаг. Өчигдөр гэдэг өдөр дуусан гут хаалга нь хаагдаад дахиж тэр өдрлөө орж болохгүй. Маргааш гэдэг өдөр хаалга нь онгоогоогүй байгаа. Тэгээд тийм болохоор тэр өдрлөө орж болохгүй. Тэгэхээр өнөөдөр гэдэг өдөр л байгаа. Тэр өнөөдөр гэдэг зүйлд хийж чадах нэг л юм аавал тэгээд тэр юм аа хийчихдэг юм бол тэр өдрөө ялна гэдэг. Тэгээд өдөр өдрөө ялаад явчихлаэр нөгөө тийм одоо чинь өглөө осонготой одоо чинь заримдаа бэлсгал хийх юм бол ялчна гэж тооцсон тэр өдрийг. Тэгэн гут бэлсглаа хийсэн бол тэр өдөр би өдөржингөө залхуурсан ч гэсэн ялцсан. Тийм болохоор харамсах гимших тийм юм байхгүй. Тэнгүү тэр гимших гэдэг зүйлийг байхгүй болгочих жоохоо байхгүй. Тэнгүүт тэр үр бүтээлч байдлууд нь ундраад эхлэн тэр гимшилт гэдэг нь тэр бөгөлждөг бөглөөний юм шиг байна. Тэгээ тийм болохоор тэр ялцсан хүн чинь өшөө бонус ялмаар санагдаж дахид ялах одоо чинь жоохон хөвгт чинь хожигдоодох юм бол дургүй нүрээ тэр тоглоом ихэр тоглодог шүү дээ, тийм ээ. Тэрний оронд хожиодох юм бол улам урамшаад дахиж тоглоомор санагддаг. Тэгээд яг тэр шиг тэгээ бас миний яг бодлоор хүн болгоны одоо чинь би ингээ анзаараад тахад би одоо ингээл одоо л яг ингээ насанд хүрсэн хүн том хүн гэдэг одоо ингээ амьдрал руу орж эхэлж байгаа шүү. Тэгээ ингээ анзаарахад нэг тийм зааг үүсэтэй юм шиг хүүхэд том хүн гэдэг хоёрын хооронд одоо ялангуяа нийгэмд ч юм уу Монгол улсад ч юм уу ер нь ингээл хүүхэд гэдэг нь ингээ тоглох дуртай, хөгжилдэх дуртай. Ерсэл тийм юм дуртай тийм ээ. Хоол унд нойр тэгэл хөгжилдэж байвал тэгэл өөр юу ч хэрэггүй хүүхдэд тийм ээ. Аа том хүн болохоор өөр зөндөө юмуд ороод ирнэ. Нийгмийн шаардлага, эцэгхийн шаардлага одоо баг багаар ингээл өсөх тусам тэрнээс нь нэмэгдээл. Тэнгуутаа өөрийгөө тэр янз бүрийн одоо бодох дүгнэх үзэл бодлууд нь орж ирнэ. Тэнгуутаа өөрийгөө яг хүүхэд байснаасаа өөр хүн болсон юм шиг төсөөлдөг. Одоо чинь хүүхэд байхдаа би тийм байсан. Одоо би хүүхэд биш, одоо би том хүн. Тэгэл тэр өмнө байсан хүүхэд нь одоо өөр хүн юм шиг тий, өөрөө биш юм шиг. Тэрний оронд одоо миний анзаарч байгаа болохоор бидний болгонд дотор нь тэр хүүхэд нь байж л байгаа. Яг тэр хүүхэд дээр нэмээд бахан ачаанууд дарагдаад ороод ирсэн болохоос ш. Тэр хүүхдийн тэр хөгжилтмөр байгаа зан, тэр хүүхдийн тэр сониуч зан, тэр хүүхдийн тэр болгонд дотор нь байгаа. Тийм болохоор тэр өөрийнхөө дотор байгаа тэр хүүхдийгээ embrace хийгээд хүүхдийгээ тэр одоо дарж доош нэхэн оронд улам илүү ил гаргаж ирээд одоо чинь миний шүтдэг хүмүүсийн анзаархад бол дандаа тэр өөрийнхөө дотор байгаа хүүхдийг айгу тийм даралгүйгээр чөлөөтэй ирчлөө гэж гаргаж ирсэн хүмүүс нэдэг. Одоо жишээ нь Альберт Айнштайныг харахад тийм ээ. Тэм мундаг суу тухаантай хүн яг л хүүхэд шиг байдаг шүү дээ, тийм ээ. Хилээ гаргасан зураг мөрөгтэй ер нь бол зан аашин. Миний Альберт Айнштайны нэг намтрын уншихад нэг амар түүфэл мүүфэл өмссөн гудамжинд амар лаг суужсэн зураг мөрөгтэй тийм хөвгөлтгөөс айхгүй нэг тийм нэг бодлын нэг зөрөгтэй зан тийм ээ хүүхдийн. Тэрийг
ил гаргаж ирэхэд л ер нь депресс, стресс одоо юу гэдэг тийм их юмнууд ер нь фүг гэл байх боломж олж байгаа миний бодлоор. Тийм болохоор альва зүйлийг хийж байгаа зүйлдээ тийм жоохон хөвчлөлтэй маягаас нь тийм ээ. Өөрийнхөө тэр дотор байгаа хүүхдийг дарж нуул хүүгээр ил гаргаж ирээд тэгээд тэр өдөр болгоныг яг тоглоом шиг ялах хэрэгтэй. Өнөөдөр би ялах уу ялагдах уу? Тэгээд ялахыгаар маш тодорхой хэмжээт хүнтэй тавих хэрэгтэй. Одоо жишээ нь өнөөдөр би 5 минут ном унших юм бол ялна гэх мэт. Тэгээд миний хувьд бол яг энэ зуршлуудыг баг багаар ингээд нэг нэг зуршил нэмээд байгаа шүү дээ. Одоо жишээ нь эрүүл хооллолтын зуршил ч гэдэм нь тэрнээр бас аягүй хаалтна. Хэл сурах зуршил, ном унших зуршил гэх мэт энэ зуршлуудыг нэмээд хахад хамгийн миний хувьд яг хамгийн суур зуршил нь ном унших зуршил гэдэг. Босд бүх зуршил нь алдагдаад эхэлсэн ч ном унших зуршил нь хэзээ ч алдагддаггүй. Тэрийг яг 2014 оноос хойш нийт нэг 100 ном, 120 30 ном ч лөө энэ утсан дээр байлаа. Тэгээд тэднүүсийгээ дахин дахин уншина. Яг нэг хэрэгтэй номнууд байгаа. Тэгээд зарим хүмүүс надаас асуудаг яаж уншсан ном аа ингэдэ амар сайн тогтоогоод ингэдэ буцааж ярьдаг чи гэдэг юм тий. Би бол уншсан ном болгоно чийж чадахгүй. Гэхдээ яг бүр яг ингэ надад ингэ гоё таалагдсан номыг бол дахин дахин уншдаг. За тэгээд өнөөдөр тэгээд бүгдээрээ сайхан хөдөлж байгаа. Цагийн сайхан өнгөрөөрэй.